Сайртай нандин үр нандин хүсэлтэй нарт ертөнцөд ирсэн баяр өдөр нэг насны баярын мэндийг хүргье гэж хамгийн сайлан өвөө эмээгийн үрдээ гэсэн өвөө эмээгийн хүндэтгэл бэлэг элгээснийг нь зориулан уламжлахаар хоёр дахь өдрөө залгаж байгаа байна уу? Баян сайн байна уу, сайхан оройн мэндийг хүргэе. Сайн байна уу? За, Эрдэнэбаатар маань мөн үү? Тийм байна. За, Эрдэнэбаатартай энэ сайхан орой үдшийн мэндийг хүргэе. Гайхалтай сайхан 11 дугаар сарын 11 хэмээх эрхэм өдрийн үдшийн мэндийг танд хүргэж 11 дугаар сарын 10-ны гайхалтай өдөр хөөрхөн охиноо өлгийдөн авсан баярт өдрийн мэндийг танд бас өргөн дэвшүүлье. За, баярлалаа. За, гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс холбогдож байгаамаа. Өчигдөр нэлээн залгаад утсаа аваагүй учраас өнөөдөр тань руугаа дахин залгаж байна. Аа за. За, нарт хорвоод мэндэлсэн нандин сайхан өдөр нь тохиож байгаа нандин энхрийн насны бахархал бүр болсон нандин хүсэлтэй нартад ирсэн баярт өдөр нэг насны ойн баярын мэндийг хүргье гэсэн хүндэтгэл бэлэг ирсэн байгаамаа. За, баярлалаа. Одтой тэнгэрийг олон харсан ч гүнжийн минь нүд шиг гялалзаагүй. Орчлон хорвоог бүхэлд нь нэгдсэн ч чиний инээд шиг жаргал бидэнд үгүй билээ. Охиноо анх хараад өвөө эмээ нь явуулах нэр эрхэм сайхан бахархлыг нь бодож олонний дундаас онцгойрох зүйл эрхэм сайхан нандин хүсэл охиноо нартад жаргал хүрээлэн өлгийдөн бишээсэн юм аа. Эрхэм сайхан үрийн минь буян заяа тэгш дүүрэн байж үрийн минь заман цагаан заяан дүүрэн эрхэмлэл бүхнээр энхрийнхэн энэ ертөнцийн төгс гоо гойлог үзэсгэлэн байж эрхэмсэг амьдралынхэн заман цагаан заяан дүүрэн байж хүсэл бүр нь биелж нандин хүсэл нэрээрэн нартад дэлхийдэн цорайтан жаргаж явахын жаргалтай дэлгэрж авхай төгөлдөр ерөөлийг үрдээ ерөөн хүсч ээжи аавд нь бас баярт өдрийн мэндийг хүргэе. Үрсийн маань гэр бүл амьдрал дандаа өөдөө дээшээ байх болтугай хайртай шүү. Нандин энхрий насны бахархал болсон охиноо хүндэтгэсэн өвөө эмээгээс нь гэсэн хүндэтгэл ирсэн байна. За, баярлалаа. За, тэгээд өвөө Эрдэнэ чулуун болон эмээ чулуун цэцэг нараас нь хайртай үрдээ үрсдээ аз жаргалыг хүсье гэсэн байна. Тэгээд энэ л торгон мөчид та хайртай охиноо төлөөлөн за өвөө эмээд нь зориулан хэлэх сэлгэдийн тань үгийг энэ мөчид сонсъё. За, өвөө эмээд нь аав ээжийг нь ингээд хүмүүжүүлж өсгөж хүмүүжүүлсэнд баярлалаа. Тэгээд аав ээжийн хажуугаар ахийг одоо охиноо сайн болгож хариулна даа. Тэгэлгүй яах вэ? Охин нь ачин хариулнаа гэж хэлнэ. За, тэгэлгүй яах вэ? Ямар гоё юм бэ? Тэгэлгүй яах вэ? Аав ээжийн сайхан хүмүүжил гэдэг бол одоо юунаас ч илүү үнэ цэн, юунаас ч илүү бахархал. Тэгээд амьдралынхаа ийм сайхан бахархлаар нандин сайхнаа өлгийдөн авсан баярт одоо өдрийн мэндийг та хоёртаа бас өргөн дэвшүүлье. Тэгээд нэгэн сайхан дууг охиндоо хүндэтгэн зориулсан ч бэлэг болгон барьсан байна. Утсаас хадгалгүйгээр уран бүтээлээ өрн хажуудаа байгаа бол хамтдаа бас сайхан сонсохыг хүсье. Утсаас хадгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За, яг одоо нөгөө нэг утсаар бас удаан ярих болдоггүй болчихоод нэг хуралд орохгүй байж байгаа. За, ойлголоо. Бичлэг болоод хадгалагдаад үлдчихнэ тий. Санаа зоволтгүй та. За, амжилт хүсье, аз жаргалыг хүсье. Баярлалаа. Аз жаргал хүсье, амжилт хүсье. Үгийн дээдээр өрсөө ерөөе, үргэлж жаргаж яваарай. Сэтгэлийн дээдээр ерөөе, санасан бүхэн чинь бэлэг. Харсан тэнгэр нэвэж даасан тэнгэр нь түшиг. Уйснөөдөө үргэлж хямартай үеийн үед жаргаж явах болтугай. Сэтгэл сэтгэлийн зөөлөн охин үрээс л ундардаг. Сэмхэн сэмхэн амьдралын үнэн охин үрээс эвэлдэг. Санаан сүйтэй цагаатгал охин үрээс гардаг. Салгуу орчлонд хөл гужих хүн охин үр л байдаг. Мөнх бөсийн хорвоод мөнхийн хайр юм шүү охин минь. Мөө мамлуул завилах бүсгүйн завилгаа юм шүү үр минь. Мөчөр салаа бүрэн чамаас ундрахтай тавилангийнхаа мөнх цацлах ерөөлийн сүүн далай юм шүү охин минь. Охин үрдээ орчлон хорвоогийн онцгой сайхныг үрсийнхэн амьдралд гэгээн тансаг жаргал бүхнийг хүсье. Өвөө эмээгээс нь зориуллаа. Баба, баба. Чамайг минь үнэхээр хайр хүрэн оруулчихсан маам нь зүрхээ тайлч үгэм дурлчихсан аав нь харахаасаа ч өмнө тэврэхээсээ ч өмнө бүхнээ чамд өгнө гээд амлчихсан аав нь чамайг түрэн час ихэд нүднүүдээс минь хүрхрээ. Дун дун дэс дэс дун дун дэс гээд зүрх минь чанга чанга цохилж байсан чанга чанга. Анх яг ингэж ирсэн бүлтгэр хөөрхөн үр минь бидэндээ. Аз жаргалыг мэдэндээ гэж боддог байсан үгүй байсан. Нүдэн дээр жинхэнэ joy бодгол болоод ирчихсэн. Зүрхийг минь гурав дахин тэлчихсэн. Хөөрхөн чамдаа өнөөдөр хэлсэн л байх. Хэлээгүй чи минь бараг мэдэх л байх. Тэгсэн ч гэсэн хэлмээр байна дахиад би. Аав нь чамдаа хайртай хязгааргүй. Аав чамайгаа тэврэх төдийд сэтгэл өндийж цэжний хөндийд цэцэг 300 болтоог чиний инээд намайг нилээд ихээр чилээж байсан асуудлыг минь жижиг болгон цомхолдоо. Яриа царай нь арай л дэндүү эгдүүтэй. Аав ээжийнхээ төгс бүтээл. Төгс бүтээл чинийхээ төлөө. Юу ч хийхээс буцахгүй ганц шорон мэргэлзэхгүй. Эм масан харанч эрхлүүлсээр байхын тулд муухай бүхнийг хэрэглэхгүй. Олон жил дэргэдсэн байна. Хөөрхөн чамдаа өнөөдөр хэлсэн л байх. Хэлээгүй чи минь бараг мэдэх л байх. Тэгсэн ч гэсэн хэлмээр байна дахиад би. Аав нь чамдаа хайртай хязгааргүй. Охин минь, эмээ өвөө нь охиндоо ямар их хайртайг үгээр илэрхийлэх үү? Үйлсрүү салхийг үлээлгэж цэцэг үүсгэн бэлэглэж чадахгүй ч цэцэг бүрийг чамайг гэж хайрлаж чадна эмээ өвөө нь. Усны урсгалын чимээнээр охиндоо зориулж сонсголонд аялгау үүсгэж чадахгүй ч дуу бүрийг чамд зориулан аялаж чадна эмээ өвөө нь. Газрын чулуу бүрээр охиноо хамгаалах цайз босгож чадахгүй ч судрын баримтаг сулартал эргүүлж чиний төлөө тарин уншиж хамгаалж чадна эмээ өвөө нь. Гал болж гай бүрийг зайлуулж чадахгүй ч гараас чинь чангаас чинь гатгаж чамдаа туслаж бол чадна шүү эмээ өвөө нь. Эрхэмсэг бидэндээ заяасан нандин энхрий насны ганцхан бахархал гүнжи минь чамдаа нэг насны баярын мэндийг хүргэн дурсамж бүтээе. Эрхэмсэг үрдээ үрсийнхээ амьдралд зам мөрөн цагаан хүсэл бүхэн биелсэн хүндтэй сайхан жаргал ивээж үрсэн минь эрүүлэнх энх чинь жаргаж мөнхчин бадрахын дэлгэр ерөөлийг өргөе. Хайртай шүү эрхэмсэг үрсдээ. Энэ сайхан дуун цацлыг энхрийнхэн гүнжидээ болон эрхэмсэг хамгаас хайлан хайрын дээд эрхэмлэл болсон ижий аавд нь хамлатхан эмээ өвөөгөөс нь үрсдээ зориулъя. Цэцэг бусдад хайр түгээхийн гайхамшиг болсон эмээ өвөөд нас жаргалыг хүсье. Хайр дүүрэн хөөрхөн гүнжид нь мөн ижий аав хоёрт нь энэ ертөнцийн хамгийн нандин сайхан бүхнийг ерөөн хүсье. Нандин сайхан үрийнхээ насны эрхэм бахархал нь байш. Нарт хорвоод гэр бүл нь дандаа өсөн дэвжиж, өөдлөн дэвжиж, өдөр өдрөөр өөдөлж, сар сараар сайжирч, жил жилээр жигдэрч, он ондоо дэлгэрч, олон үеэрээ жаргаж явахын онцгой сайхан ерөөлийг өргөе. Эмээ өвөөд нь уртнаас удаан жаргал, уужим сайхан урьдчилан уртын туушгээ дэлгэр жаргахын дэлгэр ерөөлийг өргөж, гэр бүл үе удамд энэ хорвоогийн хамгийн сайхан бүхнийг хүсье. Үргэлж биднийг сонгож хайр түгээдэг гэр бүлийнх нь аз жаргал мөнхөд дүүрэн байг. Эрүүлэнх саруул сайхан байг.